энэ дөр юу шилж байгаа гэхээр бид нар бурхан хандаж залбирах тийм ээ. Бид нар өөрөөсөө яаж залбирахаа мэддэх үү? Тийм ээ. Харин ариун сүнс бидний зовчлон залбирч өгдөг юм а гэсэн юм байна. Өөрөөр хэлбэл би одоо бурхантай ингээд ерөөсөө шууд яриад залбирахгүй би яаж залбирахаа мэд. Бидний дотор байгаа ариун сүнс бидний зовчлон бурханд залбируулж өгдөг юм а гэсэн юм байна. Тэгэхээр одоо тийм үг байдаг шүү дээ. Чин сэтгэлийн залбир болгон биелгээ. Амен. Чин сэтгэлийн залбир болгон биелгэх гэж байна. Амен. Тэгэхээр одоо нөгөө нэг биднэрт нэг тийм зөрчил байна шүү дээ. Окей. Би одоо ингээд бурхан залбирч болно. Тэ? Бид нар юу ч гуйж болно. А гэхдээ одоо аюу олон пастор юм уу? Одоо ингээд Кристиан ном Кристиан одоо юу? Одоо юу гэдэг хөдөлгөөнүүд бид нар юу ч хэлдэг вэ гэвэл чиний хүсэл чиний залбир бурхны хүслийн дагуу биш байвал биелэхгүй. Бурхны хүслийн дагуу байвал биелнэ гэж хэлдэг. Тэгсэн чинь нөгөө талаас чи бурхнаас чи юу ч гуйсан биелнэ гэж хэлээд байгаа. Энд зөрчил байгаа даа. Тэгээ бид нар энэ дээр юу гэж ойлгох хэрэгтэй вэ? Хэрв бид нар тийм ээ. Бид нар яг чин сэтгэлээс залбирч байгаа бол тийм ээ. Бидний ариун сүнс биднийг зуучлан залбирч өгдөг. Сүнс хэрв ариун сүнс биднийг зуучлан залбирч өгж байгаа бол ариун сүнс биднийг бурхны хүслийн дагуу залбируулж байгаа гэж бид нар харах хэрэгтэй. Тэгэхээр энэ залбир бол заавал биш. Тийм ээ. Тэгэхээр одоо өөрөөр хэлбэл тийм ээ. Бурхны ариун сүнс болоо одоо бурхны одоо бурхан тийм үү? Тэгэхээр бурхны ариун сүнс бурхан надад юу төлөвлөсөн байгааг бурхан ариун сүнс мэдж байгаа шүү дээ. А бас нөгөө талаас миний юу гох гэж байгааг бас мэдж байгаа байх. Тэгэхээр одоо биднийг залбирх үед бурхны ариун сүнс биднийг хаашаа залж олоодж залбируулж байна гэдэг бол бурхан биднийг өнөөдөр хаашаа явахыг залж тийм сануулж мэдүүлж байна гэсэн үг гэдэг харах хэрэгтэй байх. Тийм ээ. Тэгээ одоо энэ дээр мань хүн нэг өөрийнхөө хүүхд шиг хэлж байгаа. Одоо нэг нэг аав чирн хүүхдгийн төсөөлөр болчихсон гинэ. Тэгээ шийдсэн юм. За одоо хүүхдтэй биш тэ. Нэг ундаг дугуй аваад өгье. Тэгээд яг нэг маркийн ундаг дугуй тэгээд яг хүүхэнгтэйг авсан гэж байгаа. Аваад гараж таадалчихсан. Тэгээд хүүхдгийн төсөөлөрийн билгийг төрүүлээд авсан байна шүү дээ. Тэгээ одоо мань хүний ажил болохоор яг хүүхдтэй зэрэг хүүхдтэй одоо тэ би төсөөлөртөө хүүхэнгийн ундаг дугуй амаар байна гэдгийг одоо хүсэл төрүүлэх нь одоо нэг эцэг их хоёр үүрэг болчихлоо шүү дээ. Тэгээд хүүхдтэйгээ ингээд ярьдаг те. Би өста багдаа дагаа унаад ингээд байсан шүү дээ. Аюу гоё шүү дээ. Мань шүү дээ. Тэгсээр тэгээд хүүхдөсөө ерөөсөө төсөөлөрөө дугаа авна гэж хэлсэн гэнэ те. Нэрээ өста тийм шүү. Гэхи хардаа энэ дугаа өста аюу гоё байхгүй. Эннээс энэ намуу гоё шүү. Яг нэг өөрөө авсан дугааны марк зөвшөөрүүлсэн гэж байгаа. Дараа нь өнгийг нь те. Оо чаар та ингээд бойс дуутай ингээд хүүхэнгэн гоё шүү дээ. Тэгээд мань нэг яг ингээд төрсөн өдрөө болоход мань хүн одоо би төрсөн өдрөөр хөхөнгийн ийм ундаг дугуй ийм марк ундаг дугуй амар байна шүү. Хуйсан гэж бохоо гэж ойроос. Тэгээд түр ундаг дугуй нь хаана байсан те? Гараж найлдын бэлэн байж байсан байна. Тэгэхээр бурхны ариун сүнс бол яг ингэж ажилладаг гэсэн үг. Тийм ээ. Бид нар өнөөдөр яг одоо бурхан ариун сүнсээрээ бид нар яаж залбирах вэ? Бид нар хамгийн түрүү бурханд хандан залбирахаас өмнө бид нар өөрсдийн бодол санаагаа хоослох ёстой. Бид нар ерөөсөө яах гээд байдаг гэхдээ зэрэг бурхан минь ээ ста нарыг тий надад бошгоо энийг минь хангаад өгөөч яа гэдээ ингээл дайраад байдаг байхгүй. Бидний юу хийж залбирхыг бурхан бидний амаа нэхээс үүн мэдэж байна. Бидний юу хийж бурхан залбирч байгаа нь ерөөсөө бурхан хамгийн том чухал биш. А залбирлын үед юу хамгийн чухал вэ гэвэл миний юу хийж байгаанаас бурхан надад юу хийж байна гэдэг нь хамгийн чухал байхгүй. Тэм учраас бид нар залбирхаас өмнө бид нар өөрийн зүрх сэтгэлээс өөрийн хүсэл бодлуудаа бид нар зайлуулах. За бурхан минь ээ. Та яг одоо надтай ярьж өгөөч. Тэ мэ? Ерөөсө би таны үгийг л таны хүслийг л сонсохоор. Би ерөөсө танд өөрийн хүсэл, өөрийн энийг тулахгүй. Би яг ингээд зүрх сэтгэлээ хоослоод суугаад би амаа нэгэд бурхан залбирая. Тэгэхээр яг залбираад явж идэл тэ мэ? Надад бурхан Библийн ямар нэг ишлэлийг сануулна. Надад хин нэг хүнийлээ залбирх хүсэл төрүүлнэ. Энэ бол бурхны бид нартай залбирлын үед ярьж байгаа яриа юм аа. Тэгэхээр бид нар залбирлын үед өөрсдийн нэг зүйл тохиолдох. Хоёрдугаар бид нар бурхны чагнах ёстой. Юу ч үгүй.
Залбирал гэдэг бол одоо ингээд эхнээс анхудаар дуржигнаалтай ерөөсөө да стандар энийг л ста бурхан байна те. Арын баттагаад өөрөө. Энэ бол бидний жинхэнэ залбирал биш ээ. Бидний жинхэнэ залбирал бол ариун сүнс биднэрт зуучлан гүйж өгч байгаа залбирал бол бидний жинхэнэ залбирал баг. Ийм залбирал заавал бий. Тэгэхээр одоо бид нар те байдлаас хэрхэн байдлаар дамжуулж бурхан бид нартай хэрхэн ярьдаг хэрэгтэй юм. Бид нар сая залбирлаар дамжуулж бурхан хэрхэн бид нарт үгөө өгдөг вэ? Тэгэхээр бид нар одоо бол те ингээд би одоо хэд хэдэн удаа ингээд харамсалтай дандаа чаддаггүй те турш үдсэн баг. Би яг ингээд бурханд хамтад залбираад одоо мэдээж би ингээд залбир гоохын зөндөө байгаа шүү дээ. Бид нар бүгдээрээ байгаа шүү дээ. Айгүй юм гоож хичдэг үү те. Тэгээ ингээд суугаад баахан гоож гоочаад тэгээ ингээд дараа за бурхан минь та одоо нартай ярьж өгөөч. Таны үгийг сонсомоор байна. Тэгээ ингээд үхээр нүдэ ханаад нэг 5-10 минут болоод тэгээ үнэхээр ингээд заримдаа ингээд бодолсон янз бүрийн тийш өсөж шүү дээ. Одоо юм биш шал өөр юм бодсон ч ярьж байгаа юм те. Тэгээ үнэхээр нэг хоёр удаа яг бурхан над миний залбир яг тэр цаг юм сануулсан баг. Тэгээ би үнэхээр тэр бол яг бийлсэн. Тэг би бол тэндээс хараад юу гэж бодсон? Оо энэ ч амар үгүй юм байна шүү. Тэгэхээр бид нар өнөөдөр залбирлын амьдралдаа бид нар шинжлэх хэрэг цаг болсон. Бид нар үнэхээр залбирал гэдэг бол Бурхны бид нартай ярьдаг үгээ өгдөг цаг байна. Тийм учраас бид нар үнэхээр яг үнэн сэтгэлээсээ ариун сүнсээр зовчлуулан өдөрдүүлэн залбирх хэрэгтэй. Тэгвэл үнэхээр Бурхан бид нарт энэ залбирлаар дамжуул бид нартай ярьж үгээ өгөх болно. Тэгэхээр зарим үйл баяжтай одоо ийм зүйл тохиол. Бид нар нэг зүйл гоога залбираад байдаг. Тэгсэн чинь Бурхан бид нарт чад өөр зүйл өгч өгдөг. Миний гуйж одоо гуйж залбирснаа шал өөр зүйл бид нарт өгдөг. Энд бол нэг том шалтгаан байна. Яг л бид нар өчтрөөс хойш ярьж байгаа шүү дээ. Хүний оюун ухаан бол хязгаар байдаг. Өнөөдөр бидний өөрийгөө харж байгаа харцуд айгүй жижигхэн байна. Бид нар өөрсдийгөө өнөөдөр байгаа төвшөндөө л харддаг. Би юм уу нэг бүтэхгүй, би юм уу нэг алхтаа бүтэхгүй, нэг юм нэг үлгэн салган амьдарсан, биднээс биднийг хооронд явсан, сэхэж чаддгүй, үхдгүү, одоо нэг үхдгүү сэхэдгүү гэдэг шиг л байхгүй. Үхдгүү сэхэдгүү, нэг ийм л нэг хэдэн үлгэн салган. Тэгэхээр чи би ингэж амьдарч байгаа юм чинь би амьдралаа юу харж болохноос гоо чадахгүй. Тэр төвшнөгийн юм л гоож байгаа шүү. Та хин сарын биелэг төлөв мөнгөхөрөл гэж хөөн үхэстэй. Та надаар дамжуулж агуу юм хийгэрээ гэж бид нар хөөх юу алга байна шүү дээ. Тэгэхээр бид нар өөрсдөө нэг янзаар харддаг. Өөрсдөө бид нар өнөөдөр байгаа суулт ороогоор нь харддаг. Бурхан бидний агуу хүчтэй потенциалаар харддаг байхгүй. Тийм учраас бид нар Бурханаас зарим үед нэг зүйл гомч Бурхан бид нар шал өөр зүйлийг үү. Бурханы хараа биднийхээс хамаагүй агуу том. Тийм учраас бид нар өнөөдөр нэг зүйл гоогаад өөр зүйл хүлээж авахд бид нар өрөөсөө гайх хэрэггүй. За энэ бол одоо бид нар залбирлаар дамжиж хэрхэн Бурханаас үг авдаг вэ гэсэн. Гуравдугаар нь Бурхан орчин нөхцлөөр дамжуулж бид нарт үгээ өгд юм аа гэсэн. Бид нартай ярьд юм аа. Тэгээ сургаалт өгсөн 3-ын 5-аас 6-аг бүх зүрхээрээ эзэн дитэг өөрийн ойлголтод бүр төшгөл өөрийн бүх замаараа түүнийг таньж мэд тэр чиний замыг шулуун болгоно. Бурхан чиний замыг шулуун болгоно гэсэн байхгүй. Яг энэ англи орчуулга дээр бурхан чамайг зөв зам дээр газарчилна гэсэн байхгүй. Бурхан чамайг зөв замаар газарчилна гэсэн байхгүй. Тэгээ одоо яг энэ гэр бүл тохиолдсон үйл явдал болж байгаа байхгүй. Энэ Хенри Блэкбиг төхөн хүмүүстэйгээ тэгээд ингээд хоёр дахь сүм дээр үйлчлэж явах үедээ мань хоёр одоо ерөөсө олон улсын одоо ингээд мишн явъя, гадаад руу мишн явъя гэж ярьж хийдсэн гинэ. Тэгээд одоо ингээд залбираад ер нь одоо ингээд бүх юм л бүтээд тэгээд одоо ингээд олон улсын гадаад руу мишн явдаг офистаа яриад нэг газар руу явахаар болоо. Тэр газар нь яах вэ? Ерөөсө цалин тэ иншуранс бүх юм төрдөг гинэ. Яг ингээд бэлэн болоод одоо ер нь явна даа гэж байжсэн чинь нэг хүн өгдсөн гинэ.
хүү нөвдөө вирус оншин тодорхойг нь вирус ингээд хүчнээ эмгэлт үзүүлээ нөгөө хүүхэд нь болохгүй тэгээд одоо нөгөө явах байхгүй болоод тэгээд одоо ингээд нөгөө хүүхэд нэг өвчтэй хүүхэд нөгөө хүүхэд нь идэвхтэйчгүй оншин тодорхойчгүй одоо ингээд нэг хэсэг байж байгаа чинь Канадаас одоо мань хүн өрлөг ирсэн гэнаа та нар одоо ингээд гэрч юм үйлчлэж байгаа гэдэг. Тэгэхээр өөрсөн сүмэн гэсэн вирус нь 10 дахь хүнтэй 10 өрөхгүй хүнтэй нөгөө сүмэн будаа болсон. Сүмийн байшин майшин будаа сүмэн ч одоо 2-3 задраад те 10 дахь одоо ингээд урам нь хугацсан хэдэн хүн үлдсэн. Тэгээ пастор хэрэгтэй. Тэгээ мань хоёр ингээд залбираад вирус яг ийшээ явж байгаа юм байна. Тэгээ Канад явсан гэж байгаа юм. Тэгээ одоо анх очоод тэр 10 хэдэн хүнтэй сүмдэр очоод тэгээ Канад очоод тэр сүмдэр үйлчилж ирсэн. Тэнд нь очоод одоо нөгөө уг нь олон улс руу явхад мань хүнд одоо цалин, иншурэнс бүх юм байлаа ш. Тэгсэн аримч байхгүй. Тэгээ мань хүн хоёр очоод тэнд үйлчлээд эхлээд нилээд явжсэн. Айгүй сонир басан. Тэгээ хүүхдээ очоод нөгөө Канад эмчлэх зүзүүлэхгүй одоо нөгөө манай хүүхд ингээд байх юм байна. Тэгээ үзээд манай хүүхд зүг зүгээр. Манай хүүхд вирус ямар ч өвчин байгаагүй, өнөөдөр ч ямар ч өвчин байна. Хүүхд нь зүг зүгээр болсон гэж байгаа. Тэгээд нөгөө хоёр ч надад за бурхан биднийг залаад энд авчирсан байна гэх. Тэгээд тэр сүмд үйлчлээд 10 хүнтэй сүмээс эхлээ. Өнөөдөр тийм ээ. Зөвхөн одоо яг тэр сүмд үйлчсэн үйлчлээс буцаад 80 хэдэн сүм болсон. Өнөөдөр мань хүн дэлхийн 120 хэдэн оронд очиж тийм ээ. Энэ одоо experiencing God гэдэг номоор сургалт явуулсан гэж байгаа. Ийм агуу том үйлчлэл болж босч ирсэн тийм ээ. Энэ номоор нь сургалт явуулаад одоо сүмээ авчирсан нэг пастор ихэд 100 сүм босгосон байна гэж байгаа. Тэгэхээр бурхан тэр хоёр нэг өөр зүг рүү харж байгаа. Гэхдээ бурхан тэр хүмүүсийг өөр төрлөгө тавьсан байсан. Бурхан тэр хүмүүсийг өөрийн түрүүн бид нар ямар юу гэж хэлсэн уншлаа. Бурхан бүхнийг зөв замдэр гаргаж газарчилдгаа гэсэн. Тэгэхээр бурхан яг тэр хүүгийнх нь өвчнөөр дамжуул тэр хүмүүсийг өөрийн замаар алхуулсан байхгүй. Тэгэхээр бурхан бид нартай нөхцөл байдлаар бас дамжуулж ярьдаг. Нөхцөл байдлаар дамжуулж бид нарт үгээ өгдөг. Гэхдээ бид нар яг нэг зүйлийг бид нар аюу сайн ойлгож авах хэрэгтэй. Одоо бид нар ингээд дөрвөн зүйлээр дамжуулж бурхан бид нарт үгээ өгдөг гэж. Хамгийн эхлээ юу гэлээ? Бар шиг. Бурханы үгээр дамжуулж. Хоёр дахь нь залбир. Гурав дахь нөхцөл байдал. Бид нар одоо гурав дахь дээр явж байгаа шүү. Энэ нөхцөл байдлаар дамжуулж үгээ өгдөг гэдэг. Бид нар яг нэг зарчим дахтуу зогсох хэрэгтэй. Ганцхан Библийн үгд ангаараа. Ганцхан залбирлын үед надад төрсэн санаа дангаараа. Эсвэл ганцхан нөхцөл байдал дангаараа Бурхны үг гэж бид нар хүлээж авч болохгүй. Хэрвээ энэ заавал Бурханаас ирж байгаа бол энэ дөрвөн зүйлийг ядч 2-3-аар нь дахиж батлагдах хэрэгтэй. Ингэж батлагдж байгаа тохиолдолд бид нар за Бурхан надад яг ингэ гэж байна гэдэг үгийг бид нар зөвшөөрч хүлээж авах хэрэгтэй юм аа. Тийм ээ. Тэгэхээр энийг бид нар заавал шалгах хэрэгтэй. Ихэнхдээ бид нар итгэлийн амьдрал яадаг вэ гэхэлээ. За ийшээ яваадаа явуулаад байгаа бол одоо тийм. Бурхан зөвшөөрөл байна. Хаалга хагаа ичих гол гэж байгаа юм байна шүү. Нээлттэй хаалга, хаалттай хаалга гэдэг байдлаар бид нар одоо бурханд ханддаг баг. Энэ бол ерөөсөө зангаараа зүг биш. Бид нар тийм ээ. Яг энэ дөрвөн зүйлээр бид нар заавал шалгах хэрэгтэй юм аа. Тэгэд одоо бидний хүн болгоны амьдрал янз бүрийн нөхцөл байдал өнөөдөр тулгарсан байгаа. Бид нар өнөөдрийн нөхцөл байдал дотроос Бурхан хаан байна. Бурхан юм хаан ажиллаж байна гэдгийг бид нар хайх ёстой бол. Бид нар ихэнхдээ өнөөдөр бидний амьдралд хүнд асуудал тулгархад юм уу? Санхүүгийн хүнд асуудал, гэр бүл доторх проблем, ажил үйлс бүтэхгүй байдал тийм ээ. Ингээд бидний амьдрал уу гашуу олон хүнд асуудал тулгархад бид нар тэнд суулчаад энэ асуудлууд биднээс том болоод биднийг ингээд нэц дараад идэх юм цаг. Бид нар суугаад Бурхан хаа байна? Бурхан надад хайргүй юм уу? Бурхан надад би одоо Бурханы өмнө гинтээ уучраас Бурхан намайг хайрлахгүй. Бурхан намайг аврахгүй байна. Бурхан намайг эвээхгүй байна гэж бид нар хар. Тийм ээ. Тэгвэл бид нар энэ бүх ямар ч нөхцөл байдал дотор байлаа гэсэн тийм ээ. Бид нар тэр нөхцөл байдал руу бид нар харж тэндээс бид нар дүгнэлт гаргахгүй. Энэ нөхцөл байдал бид нарт яагаад тулгараад байна гэдгийг бид нар Бурханаас асуух ёстой. Бид нар бүгд нар Йосефийн түүхийг мэднэ. 17 настай хүүхэд тийм ээ. Цэгийнхаа гэрээс ахトゥ нар нь зараад тийм ээ. Боол болоод шоронгийн хоригд болоод 13 жилийн ийм байдалд өнгөрөөж байгаа. Тийм ээ. Йосеф тэр дунд суугаад яасан тийм ээ. Йоо истэмэн чигтэй ийм шудраг усаар ингэж зовж байгаа хүн алга. Хаа байна тэр бурхан? Бурхан байдсан бол яагаад надад ингэж байгаа?
Яагаад надад ийм шудраг бас хандж байгаа юм? Бид нар амьдралдаа зөндөө тийм хийсэн. Бид нар бүгд яг бурханд яг ингэ сэтгэлээсээ амаараа хэлээгүй ч гэсэн дотроо бодсон бодлууд байгаа шүү дээ. Яагаад бурхан ингэж байгаа юм? Яагаад очиж очиж отхоог ингэж ивэчээд намайг ингэж ивэхгүй байгаа юм? Бид нар сэтгэл тийм бодол төрдөг шүү дээ. Бид нар тийм ээ. Бид нар бурханд ингэж ханддаг. Тэгтэл тийм ээ. Йосеф юу гэж хэлдэг вэ? Эхлэл номын 50:20 дээр хэлж байгаа. Та нар миний эсрэг муу төлөвлөсөн ч гэсэн бурхан үүнийг сайнаар эргүүлсэн юм а гэж байгаа. Тэгэхээр өөрөөр хэлбэл Йосеф тэр амьдрал донд явахдаа орчин нөхцөлөө хараагүй байхгүй. Йосеф үргэлж бурханыг харж байсан. Бурханыг харж байсан гэдэг хамгийн том баталгаа яг Йосефийн төгтөр хэд хэд удаа хэлдэг байна. Бурханы гар Йосефтэй хамт байсан учраас хийсэн бүхэн бүтэмжтэй болж байлаа гэж байгаа. Шоронд байсан чи айлынгэрт боол болоод очисон ч гэсэн тийм ээ. Ягаад гэвэл Йосефийн харц үргэлж бурхан дээр байсан байна. Тийм ээ. Одоо бид нар өшөө нэг түүхэн шиг одоо нэг Есүстэй шамдартайгаа ингээд нэг завин дээр явчихдаг швэ. Тэгсэн чи одоо шуурга болоод Тэнгэ шуург болсон чинь нөгөө шамнар нь яасан бэ те? Амар шуург болоо. Тэгээ нөгөө нэг одоо тэд нар чинь бүгдээрээ уг нь одоо далайч чинь загас чинь те завчин хүмүүс шүү дээ. Тэг чүмөрөө одоо ингээ бүр сандраа давхиж очиод багшаа сэрэчээ өглөө те. Бидний өвхөн чамд хамаагүй мө. Бидний өвхөж чадах энэ нөхөр унтчихэдэг нэрэ те. Яг л тэгж хэлж байгаа юм чи те. Тэдний нүдээр харвал яасан бэ тэд нар? Өвхөйд живжсэн багхай. А тэгвэл яг тэд нар нөхцөл байдлыг харуул яг л одоо бид нар өнөөдөр сүрлээ сүрлөө гэж байна шүү дээ. Тэгсэн чинь Есүс босчраад тайв ингээд хэлэхэд тэр далай шуурх шууд зогссон. Тэгвэл тэр хүмүүс хэдийгээр тэр завин дээр савлаад байгаа ч гэсэн нөхцөл байдал нь яг үнэн нөхцөл байдал хаана байсан бэ? Тэр далай шуурх зогсох байсан байхгүй юу? Тэ мэ? Тэгэхээр өөрөөр хэлбэл бид нар ялгааг нь харж байна уу? Бид нар өнөөдөр амьдралын янз бүрийн шуурханд живж эхэлтгэ. Янз бүрийн шуурханд бид нар хаягдчих эхэлтгэ. Бид нар ингэхдээ бурхан минь ээ хаа байна аа. Миний өгч байгаа чамд хамаагүй юу бурхан? Чамд өчнөө жил зүтгэсэн яалаа. Дандаа 11 өгөөд байсан яста шал дэм юм боллоо. Тэ? Бид нар зүрхсгэл дандаа ингэ шасгардаг баг. Нөө бид нар нөхцөл байдлыг битгий хара. Бид нар бурханыг харах ёстой баг. Бурхан яг энэ нөхцөл байдал чамайг хаашаа хөдөлж байгааг мэдж байгаа. Тэ мэ? Мосе Египтэс израилчуудыг дагуулад явсан баг. Бурхан хаашаа явуулсан гэж? Улаан тэнгис рүү явуулсан баг. Уг нь бол яшин ямар ч эрүүл саруул ухаантай өдөртөгч бол улаан тэнгис рүү явахгүй баг. Ягаад гэвэл хойноос египчүүд хүрээд ирвэл яг улаан тэнгис дэстэн зэлтгийн гацаа гэдэг шиг юм болж хаашаа л гарах арга баг. Уг нь бол улаан тэнгис рүү цөл рүү гараад явсан бол зүгтэй л авах баг. Нөгөөд бол хойноос нь хөөгөл те. Яг л гүйцгдсэн алуулдсан байгаас нөгөө нэг багад хөвгдөж байгаа чатаасна те. Чи багаас хурдлж чадгүй. Гөө багаас хурдан байх алахгүй. Чамаас хурдан байх юм байна. Тэгэхээр төв дотор л яг тийх байхгүй. За хойтлын хэдийг л энэ хойтлын хэдээс тийм тэр хийгээд зүгээр арай хурдан гүйцэхгүй хаах. Хойтлын хэдэн нухалцах орно би гарч иж өгөө зүгтайх байхгүй. Тэгсэн чи Мосе яаж бүр дагуулаад улаан тэнгис рүү зэлтрийн гацаанд тавьчихсан байхгүй. Тэгээ эргээд харахад одоо Египт арим ороод ирлээ. Яг одоо үхлээ. Тэр зогсож байгаа израилчуудын нөхцөл байдал тэнд яаж харагдчихсан? Сүндлөө сүүрлээ энэ мосег дагаад ёстой нэг ингэж гаа ийм улаан мосе гэж улаан гай хаанаас гараад ирв бэ тий сүндлөө өглөө тий яг тэр бидний нүдэнд харагдж байгаа гарцгүй мэд нөхцөл байдал бурхны нүдэнд бол бурхан тэр дараачийн бүтэн олон үеийн турш бурхны гайхамшигыг сануулсан агуу гайхамшигын төлөө тэнд очисон байгаа Өнөөдөр бидний амьдралд олон бүтлгүй зүйлс тохиолдож байгаа. Тэ мэ? Бид нар энэ дотор бид нар урам хугарна, тэ мэ? Бид нар энэ дотор итгэл алдарна, энэ дотор бид нар ядарна, цөхрөн. Гэхдээ бид нарт яг эндээс хийх ёстой нэг зүйл байна. Би нөхцөл байдлыг харах биш, Бурхныг харах хэрэгтэй. Тэ мэ? Би үнэхээр учраа нь болохгүй, Бурханаас очиод хашгараад буух. Бурхан минь ээ, би өнөөдөр аюулгүй хэцүү байна. Та энэ нөхцөл байдал хаашаа намайг авчирч байгааг та надад хэлж өгөөч. Энэ нөхцөл байдал юуны тухаар надад өгсөнийг та хэлж өгөөч. Бурхан үргэлж хэлж өг. Энэ хоёр одоо хүний
гэр бүл тийм ээ өөрийнх нь хүүхэд нь одоо 16 нас хүрээд хорт хавдар болсон гэж байгаа охин нь тийм. Тэгээ ингээд хорт хавдар болоод тэгээ одоо нөгөө одоо энэ одоо бурханд үйлчлэж байгаа гэр бүл чи одоо аюу хүнд байдалтай болоод тэгээ ингээд цөмөр одоо ингээд үнэхээр одоо ингээд ихтгэл алдарч эхэлсэн тийм хүний сэтгэл окей яагаад гэдэг бурхан минь 80 жил үйлчлэж байгаа. Ягаад миний хүүхэд 16-ахан настай дөнгөж амьдрал нь эхэлж байгаа тийм ээ. Өчигдөрхөн миний одоо тэгээ үр дээр гүгээд өссөн хайртай охины минь ягаад канцер тусгаж байгаа. Канцер гэдэг бол нэг өсөндөө бол бараг алх ял гэсэн үг шүү дээ. Өдрөө хүлээж байгаа цаазын ялтай л ижлэхэн байхгүй. Тэгээд залбирч эхэлсэн тийм ээ. Тэгээ үнэхээр одоо ингээд залбирч байгаа мань хүн шийдсэн гэж байгаа. Окей. Би ерөөсөө нөхцөл байдал гарахгүй. Эмнээс болж би бурхан надад хайртай байна уу хайргүй байна уу би бурханы өмнө зөв байна уу буруу байна уу би ерөөс ийм асуулт асуухгүй тийм ээ би ерөөсөө бурханы загалмайг л харна бурханы загалмай дээр бурхан надад хэр хайртайгаа харуулчихсан хүмүүсээс бурхан надад хайртай уу гэдэг нь асуултыг бол би ерөөсөө тавихгүй тэгээ бурханаас гуйсан гэж байна бурхан минь та энэ миний охины өвчлөл хаашаа хөдлөж байна ягаад энэ нөхцөл байдал над тохиолдож байгаа хэлж өгөөч тэгээ залбираа мань хүнд яг нэг ишлэл орж ирсэн гэж байгаа. Тэгээ Библийг уншаад яг тэр ишлэл авсан чинь юу гэдэг ишлэлээс ихлээр энэ өвчин бол үхлийн төлөө биш юм аа. Бурханд алдрыг авчрахын төлөө ирсэн юм аа гэсэн. Тэгээ мань хүн заастаа нэр энэ ийм ишлэл нэстэ яг үнэн болоо хутлаа болоо. Тэгээ ингээд дахиад Библийг уншаад ингээд улам жигтгэлийн үсэт. За окей. Энэгээр дамжиж бурхан алдарших гэж байгаа юм байна. Тэгээ бас хэд хэдэн хүнээс одоо ингээд мессеж тийм ээ имейл уцаар яриад хэлсэн гэж байна. Би танай охины төлөө залбираад танай охины өвчин бол тийм бурхныг алдаршуулахын төлөө байна гэдэг бид итгэл авлаа. Тэгээ мань хүн яг итгэж эхэлсэн баг. Окей. Миний охин бол эдгэрнэ. Энэ бол хүмүүсийн итгэлээр босохын төлөө юм байна. Бурхны алдрын төлөө юм байна. Тэгээ тэр охиных нь төлөө айгүй олон хүмүүс залбирч эхэлсэн тийм. Одоо маш олон газар руу залбирдаг байсан. Тэгээд одоо 6 сар одоо ингээд хемотерапи хийх хэрэгтэй тийм. 2 сарын дараа шинжилгээд үзсэн чинь канцер ул мөр баг. Канцер бүр ортас байх. Тэгэд мань хүн одоо ингээд нөгөө нэг охиныхоо төлөө залбирсан бүх хүмүүс рүү хэлсэн гэж байна. Тэгэд тэрнээс ямар үр дүн харагдсан бэ гэвэл олон газар залбирлын амьдрал нь үхэн цулчсан. Залбирлын амьдрал нь унтаа болчихсон. Ийм байсан олон газар сэргэлт ирсэн гэж байна. Бурхан залбираа эдний хүүхдийг сэргээж өгөх. Зөвхөн залбираад ихлэхэд тэр хүмүүс сүмсээр сэргэжсэн гэж байна. Тэгэхээр тухайн нөхцөл байдлыг хэрвээ төрхөн хараад өөрийг өрөвдөөд суусан болов тийм ээ тэр өвчнөөр дамжиж бурхан алдаршин гэдэг энэ үр дүнг тэрхүү хүлээж авах тэрхүү аюу хэцүү байх байсан байна. Тэгэхээр бид нар өнөөдөр ямар ч нөхцөл байдал байлаа гэсэн бид нар бурханд дандаж хашгаар бурханаас л яг энэ нөхцөл байдал яг үнэндээ юу нэ учир тохиолдоод байна гэдэг бид нар олж мэдэх чадна. Тэрнээс бид нар өөрийн оюун ухаанаар өөрсдийн бодол сэтгэлээр өөрсдийн дүгнэлтээр бид нар яг бодит байдлыг орчин нөхцөлөд бодитоор бид зөв үнэлж дүгнэж чадахгүй тийм ээ. Бид нар тохиолдож байгаа нэгч зүйл санамсаргүй тохиолдож байна тийм ээ. Үүнд бид нар хатуу идэх хэрэгтэй байна. Бид нар тохиолдож байгаа бүх зүйл нэг шалтгаантай тийм ээ. Тэгээ бид нар бүгд бодож байна шүү дээ. Бурхан надад хайртай. Бурхан надад хайртай болов яг надад юм уу зүйл тохиолдож байна. Энэ болгонд шалтгаан байна. Ихэнхдээ бидний амьдралын хамгийн хүнд үе бидний итгэл хамгийн ихээр өсдөг тийм биш үү? Бид нар дандаа залбираад залбирсан болгоноо аваад ямар ч проблем байхгүй амьдрахад бид нар яваа л байдаг байхгүй. Бид нар унаад бидний амьдрал хүнд өдрүүд ирэхэд бид нар ихтгэлээр хамгийн их өсөн. Тэгэхээр бидний амьдрал өнөөдөр тохиолдож байгаа хүнд өдрүүд асуудал проблемууд болоод бидний нухчин дарахын төлөө бидний амьдрал тохиолдог бай. Биднэрт ялалтын төлөө хөвгдөв. Энэ ялалтаар дамжуул бид нар бурхан дотор ихтгэлээр өсөхийн төлөө бид нар төлөвлөж юм аа. Ромын 8:28-д хэлдэг. Эзэн хайртай түүний хүслийн дагуу дуудагдсан хүн бүр тохиолдож байгаа бүх зүйлс эцэстээ тэр хүний сайн сайхны төлөө өгдөг юм аа. Тэгэхээр бид нарт өнөөдөр агуу итгэл байна. Бид нарт агуу бурхны амлалт байна. Чиний амьдрал маргааш юу ч тохиолдлоо гэсэн үр дүнийг нь бурхан сайнаар эргүүлэх болно. Тийм ээ. Тэм учраас бид нар агуу итгэлтэй гэх. Бид нар маргааш тийм ээ. Бурхан минь миний амьдрал асуудал битээ тохиолдуулаар гэж бид нар залбирах хэрэггүй тийм ээ. Бидний амьдрал улам олон асуудал тулгарх тусам бид нар улам өсч өндөө. Бидний амьдрал бол зүгээр л энэ дэлхийн дээр амьдрах амьдрал бол бид нар амралт биш ээ.
энэ бол тэмцэл байхгүй. Бид нар олон олон хүнд байдлыг давж гарах тусам бид нар өсч өндөж хүчирхэгжиж байдаг юм аа. Тийм ээ. Тэм учраас бид нар өөрөөр нөхцөл байдал нөхцөл байдлын үнэн бодит байдлыг одоо яг юу болоод байгааг бид нар биш бурхан мэдчихэв. Түүнийг бурхан л мэд. Бид нар бурханаас л очиж асуух хэрэгтэй. Дахиад одоо Есүс ингээд явж идэл тийм ээ. Тим төг байгаа шүү дээ. Оршуулга дайрлалтай байна. Тэгээ нэг одоо нэг нөхөр нь нас орчихсан. Нэг хүүхдтэй нэг авгаа байжээ. Гэсэн нөгөө охин гинтгэн нас орчихсон. Тэгээ уйлаад гашуудаад ингээд явж исэн тийм үү. Хэрвээ яг тэр уйлаад гашуудаад явж байгаа тэр авгаагаас очиод асуувал за танд одоо юу тохиолдож байна? Би нөхөртөө байлаа. Нөхөр минь нас орчлаа. Тэгээ ганцхан хүүхдтэй үлдсэн. Ганцхан хүүхдтэй үлдсэн тийм. Энэ хүүхэд маань намайг одоо тулч төл тийм намайг өтлөх цагт миний хань болох байх гэсэн энэ хүүхэд маань нас орчлаа. Ямар хатуу хорвоо вэ? Яг л тэгж хэлэх ба. Тэгвэл яг үнэндээ тэр хүн тохиолдсон нөхцөл байдлыг тэр хүн тэгж харж байгаа юм уу? Юусе аюултай эмгэлтэй явдал тохиолджээ. Тэгсэн чинь Есүс очиод тэр хүүхдтэй гар хүрээд бус гэхэд босоод амилчихсан. Тэгвэл нөхцөл байдал бидний нүхэнд харагдаж байгаа нөхцөл байдал болон тэр нөхцөл байдал бишээ. Яг нөхцөл байдлын үнэн хаана явж байгааг гацгүй бурхан мэднэ. Тэм учраас бид өнөөдөр ямар ч нөхцөл байдал дотор байлаа гэсэн бид нар бурханаас очиж хариултыг авах хэрэгтэй. Бид нар гурван зүйл үзлээ тийм ээ. Нэгдүгээр бурхан бид нартай Библиэр дамжуулж өгөө. Хоёрдугаар бид нар залбирлаар дамжуулж өгөө. Гуравдугаар бид нар нөхцөл байдлаар дамжуулж өгөө. Дөрөвдүгээр бид нар сүмээр дамжуулж өгөө. Эфес номын 4:15-16. Авьяаше харин хайр дотор үннийг ярин тэргүүн болох түүн рүү Христ рүү бүх талаар өсөх ёстой. Хэсэг бүрийн зохистой үйл ажиллагааны дагуу холбоос бүрийн хангаж байдаг зүйлээр хамтдаа холбогдсон нийлж буй бүхэл бие нь Христээр хайр дотор өөрийгөө босгон барихын тулд биеийн өсөлтийг бий болгодог. Амен. Одоо бид нар тийм ээ сүм бол нэгэн амьд би юм аа гэж бид нар дандаа үздэж байгаа тийм ээ. Өөрөлдөл сүм бол нэгэн амьд организм юм аа. Тэгэхээр одоо хүн болгон өөр өөр. Гэхдээ хүн болгон энэ сүм өөр өөрийн нэг эргэтэн болж оршдог тийм ээ. Тэгэхээр одоо энэ дээр нэг аюугүй жишээ авч байгаа байхгүй юу? Өнөөдөр биш үү? За хүн болгоны бурхантай харилцаа болов personal тийм үү? Хүн болгоны надтай харилцаж байгаа одоо бурхны таттай харилцаж байгаа харилцаа бол personal юм аа. Гэхдээ энэ бол ерөөсө private харилцаа биш. Тийм ээ. Өөрөвдөө нэмэл зур бусдаас нуудаг харилцаа. Энэ бол бусдаа хуваалцдаг харилцаа багхгүй. Тэгэд одоо ингэж байгаа байхгүй. Өнөөдөр энэ сүмд сууж байгаа хүн нэг бүрдээ бурхан өөр өөрөөр ажиллаж байна. Хүн нэг бүрийн зүрх сэтгэл өөр өөр бодол санааг өөр өөр зүг чигийг бурхан өгж байгаа. Тэгэхээр өнөөдөр энэ сүмийн маргааш хаашаа алхах вэ гэдэг энэ чиг хандлага энэ нэг бол одоо манай пастор юм уу суулж байгаа эсвэл одоо хэдэн гэрийн группийн хамтс нар суулж байгаа сүмөө ерөөс ийш явна баруун тийш явна зүүн тийш явна гэж шийддэг шийдэл бишээ. Энэ сүм маргааш хаашаа явах вэ гэдэг бол энэ сүмийн хүн нэг бүр дээр бурхан хэрхэн ажиллаж байна тэндээс дамжиж маргааш манай сүм хаашаа алхах вэ гэдэг чиг баримжаа тодорхойлох ёстой гэсэн үг байна. Тийм ээ. Тэгээ одоо яг энэ дээр аюугүй түүх байгаа байхгүй. Одоо бидний нэг Канад байсан сүмдэр нэг өдөр нэг Лаос гэр бүл орж ирсэн гинэ. Одоо ингээд Лаосоос дөрвөлж ирсэн. Лаос одоо ингээд дайм болоод хэдэн дөрвөлжчнэр орж ирсэн нэг гэр бүл. Тэгээ одоо ингээд сүмд өнөөдөр нэг хүн ороод шинээр ороод ирэхэд мань хүн одоо пастор тийм ээ очиод уулзаа. За энэ хүн дээр өнөөдөр бурхан яаж ажиллаж байна аа? Бурхан энэ үнийг хаашаа залж байна гэдэг. Одоо таньж мэдхийн тулд ярилцаж ирсэн гэж байгаа. Тэгсэн чинь нөгөө хүн одоо яг тэр Лаосаас одоо нөгөө нэг дөрөвчдийн лагерт тийм ээ Тайландд байж байхдаа бурхан итгэсэн хүн байна гинэ. Тэгээд ингээд бурхан бүр асааж чадчихсан тийм. Тэгээд мань хүн бол ерөөсөө одоо энэ Канадад миний танд өчнөө Лаос бол би бүгдийг бурхан дээр авчирмаар байна гэж яг тийм хүсэлтэй байна гинэ. Тэгээд одоо тэгэхээр нөгөө пастор яаж юм бэ? Манай сүмийн нэг хүн дээр бурхан Лаосын
хүмүүсийг аврахын төлөө ажиллаж эхэлж байна. Тэгвэл сүм яах нь? Тэр хүнийг дэмжиж эхэлж байгаа. Тэгээд нөгөө хүн чинь одоо яваад нэг жилийн дотор өөрийнхөө гэр бүлийн 130 хүнийг бурхан дээр авчирсан гэж байна. Тэгээд нэг өдөр нөгөө пастор дээр хэлсэн байна. Нэг семинарт явна гэсэн чинь пастор би нэг танд хүмүүсээ дагуулж болохгүй гэсэн. Оо болно болно. Тэгсэн чинь нөгөө хүн баньган бодохгүй одоо нэг хоёр хүн дагуулж байна. 18 хүн дагуулад ирсэн гэж байна. Тэгээд семинар оо за хор тий. Тэгээд одоо тэр сүм тийм ээ тэр одоо лавсын тэр гэр бүлийг дэмжиж ажилласнаар тийм ээ зөвхөн Канадаар 4 том лавсын сүм байгуулагдсан. Тэгээд мань хүн дараа нь одоо Жоржод очиж ажиллаад эргээд очисон чинь нөгөө хүн бүр лавс руугаа буцаж очиод тийм айгүй том сүм байгуулчихсан. Бурханд үйлчилжсэн гэж байна. Тэгэхээр өөрөөр хэлбэл сүм өнөөдөр хаашаа явах вэ гэдэг бол өнөөдөр энэ сүмийг хүн болгон дээр бурхан хэрхэн ажилт байна гэдгээс тодорхойлох юм. Энэ бол сүм бол хүний байгууллага шүү, бурханы байгууллага. Тэгээд хүш айгаа жишээ. Одоо ингээд нэг хүн төмөр зам дээр алхаад явж байгаа гэж бодъё. Одоо бид нар ярьж ш. Сүм бол би юм аа. Нэг хүн сүм дээр одоо төмөр зам дээр ийш хараад алхаад явж байгаа. Тэгсэн чинь ингээд хөл нь хөдлөх байхгүй. Хүш энэ төмөр зам чинь доотлон төрс түжигнээ биш юм. Хойноос богоо ирж байгаа юм биш үү? Нүүл хэлэх байхгүй. Баггүй биш. Чигнэ хэлэх байхгүй. Хөөе. Энэ богоо дуграад байна. Энэ богоо ирж байгаа байна. Юу хараа? Оо, баггүй. Өөр чигээр яваад. Хэрвээ ингэдэг бол яах вэ? Тэр хүн нэг богоонд хариулах үгүй шүү дээ. Тэ мэ? Тэгэхээр өөр хэлбэл эн чинь үгсүүг бол нүд хэрвээ одоо сүмийн удирдлага байх юм бол тэ мэ? Энэ нүд л бүгдийг шийддэг байна гэсэн үг юусе биш байхгүй. Бүх шийдвэр хаанаас гарах хэвээр үгүй. Энэ хөлийн хуруу энэ сүмд хандаж юу гэж хэлээд байна? Чих хандаж юу гэж хэлээд байна? Эсвэл цөмөрөө сууж хагаад заа байж тэ энэ чих хөл хоёр богоо ирж ийнэ гэж хэлээд байна. Нүд үгүй гэж юм. За гар бас ер нь нүдний тал байна. За ер нь би бас ер нь бас нүдний тал. За олонгийн сандар шийдчихв. Энгийн шийдвэр хийдэг бол яах вэ? Бас богоон дайруулах шин. Тэгэхээр энэ бол сүмийн ажилтдаг зүг чиг биш ээ. Сүм бол амьд организм. Тийм учраас одоо жишээлбэл одоо өнөөдөр хүртэл тийм ээ. Хэрвээ та нар анзаардаг бол одоо манай пастор бол юу гэсэн тийм одоо наач хүн биш байхгүй. Би бол ингээд төлгөө гаргаад сэлм эргүүлээ тавчих гэдэг юм байхгүй. Юм бол цол сэлмээ сонгосон шүү дээ. Одоо ингэ нэ одоо тэгнэ юу гэсэн тэгнэ тийм. Пастор юу гэсэн тэгэхгүй. Пастор яг энэ сүмийн урсгалын дагуу явуулдаг баг. Яг л тэр явж байгаа замаар өнөөдөр ийм юм ороод ирлээ гэв. Манай ийм хэмээр байна гэв. Байж байгаа тийм яа. Яг одоо ингээд өөрөөрлөв өнөөдөр яг тэр ургадаг замаар нь ургуулж явдаг замаар нь явуулж байгаа. Бид нар бол ихэвчлэн одоо өөрсдөө нүдээр хараад яаж яаг бол манай идэхгүй, санаачлахгүй, юм хийхгүй, юм хэлээд нэмэр байхгүй. Одоо тэгж ярьдаг хүмүүс нэлээд байгаа шүү. Яг үнэн дээсээ тийм. Надад ч гэсэн ирээд хэлдэг байхгүй. Пастор хийсэн хариу авахгүй байлаа гэдэг хэлдэг. Яс тэр бас манайга дотогт байж болно. Би зөвшөөрнө. Угаасаа пастор перфект биш. Гэхдээ би өнөөдөр яг юу харж байгаа нь манай пастор тийм ээ өөрийнхөө бодлоор сэлэм эргүүлж тахгүй байснараа манай сүм яг өөрийнхөө ургадаг ургацаар өсөж байгаа шүү. Уучлаарай миний лайв падны дуусчлаа. Батарей дуусчлаа. Шибргалахгүй болсон шүү. Тэгэхээр өөрөөр хэлбэл одоо бид нар дөрвөн зүйл үзлээ тийм ээ. Бурхан бид нартай Библиэр дамжуулж ярилддаг тийм ээ. Библиэр дамжуулж өгөө. Залбирлаар дамжуулж өгөө. Нөхцөл байдлаар дамжуулж өгөө. Сүмээр дамжуулж өгөө. Тийм ээ. Тэгэхээр одоо бид нарт нэг одоо бид нар ингээд хэрэг бурханаас үг авбал одоо яах вэ? За окей. Одоо бурхан надад ингээд нэг үг өгөө гэж бодлоо. За бурханаас би одоо ямар нэг зүйл хий гэсэн үг авбал энэ л одоо миний итгэл харагдах байхгүй. Одоо би хамгийн анх ингээд нэг сүмд очиад сүмд одоо ингээд сүм дандаа ингээд чи бурханд үйлчлэх хэвээр бурханаас дуудлага авмаа гэхэлэр ер нь дуудлага модлог гэдэг үг нь аюу дурггүй. Яагаад гэхэлэр дандаа ингэж боддог. Би өгн бол ингээ өөрөө бодглоо би гадаад юм амьдрмаар байдаг. Тэгээ одоо бурханд нэрээ ингээ дуудлага модлох гэдэг энэ рүү жоохон гүнзгий яваад орсон чинь хөдөө сумруу хөөцөл яанаа. Тэгэхээр ингээ аюу хойшоо суулдаг тий. Тэгээ ерөөс ингээ дуудлага модлох гэдэг юм ер нь жоохон дурггүй л үү. Тэгсэн чинь нэг манай пастор Оянгаа ирнэг өдөр манад ирээд тэгээд ингээ бид нар дөрөв жиндэр сүм байгуулаад гарцсан тий. Ингээ одоо хамтрагчд тий. Энэ хоёр амар excited ингээ бүтээр асуудаг байхгүй. Хайрын хувь бурханы дуудлага юу гэж боддог вэ? Тэгэхээр
дудлагсаад байх юм нэг байхгүй. Яг л зүгээр дотор нь бол ер нь ингээд яг хөө те миний хүслэр ч юм уу те бурхны хүсэл ч юм уу миний бодж байгаа бол яг би ингээд нэг Кристиан бизнесмен болно гэж бодсон. Гэхдээ ер нь бол нэг дуудлага бол амар сериозны хамтдаггүй шүү дээ. Яаж ичихгүй тэгэж хэлчихсэн бэ? Тэгээд өөрөөр хэлбэл одоо бид нар нэг тийм одоо нэг шийдэл байна тийм үү? Окей. За бурхан намайг яг ийшээ алах гэж байна гэдэг бид нар бурханы чиг баримжааг авлаа гэж бодлоо. Одоо үнийг аваад юу хийх вэ гэдэг бол энэ бол яг бидний итгэлийн хамгийн том шалгуур юм аа. Тийм ээ. Хэрвээ би үнэхээр Бурхан миний амьдралыг өөрийн гар дээр авч явж байгаа гэдэгт би итгэдэг байвал. Бурхан өнөөдөр хүртэл намайг яг өөрийн замаар алхуулж яваа гэдэгт би итгэдэг байвал. Бурхан надад үнэхээр хайртай юм чинь. Өнөөдөр Бурханы хэлж байгаа энэ чиглэл зөв гэдэгт би итгэж байвал. Амен. Би яг Бурханы үгийг дуулууртаа дагах байхгүй. Тэгэхээр бидний өнөөдөр тунхаглаж байгаа нь биш. Өнөөдөр миний энд ингээд ярьж байгаа нь яг миний итгэлийн хэмжүүр биш. Айгүй гоё ярьж болно шүү дээ. Тэгтээ миний үйлдэл, миний итгэлийг яг жинхэнэс нь харуулах байх. Бурхан намайг дуудахад би юу хийх вэ? Би юу хийдэг вэ? Тэ мэ? Би харчаа зааж гараа би миний зав байхгүй. Би биш яг энийг хийгээд одоо төлөвлөөд би 10 жил нүдээр хөнгөс талд нь орж байна. Одоо ч амжихгүй. Хэрвээ ингэж хандж байгаа бол энэ бол бидний итгэл биш ээ. Бурхан бид нарт үгөө өгөө. Бурхан бид нарыг ямар нэг үйлчлэл дуудлага дуудахад бид нар яг түүний дагуу хөдөлдөг сэтгэлд бид нарт байх ёстой. Энэ л бидний итгэл байхгүй. Тэ? Библиэл дэр бичсэн байгаа тийм үү? Намайг аваа аваа гэж дууддаг хүн болгон миний хүүхэд биш ээ. Миний үгийг биелүүлдэг хүн л миний хүүхэд. Тийм үсттэй. Тэ мэ? Долоо надэргүй жирээс аваа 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 гэдэг. Толом аваад байгаа шүү. Толом аваа танд хайртай шүү. Миний хүү яваад тийм хийчихтэй. Одоо ингээд одоо золоо намайг амар хуйраадаг болсон байхгүй. Би ажлаас ирээд машинаас буугаад ингээд манайх ингээд гараж руу жоо өксүр байхгүй юу. Тэгэхээр ингээд цонхоор харж гүйж гарч ирдэг байхгүй. Тэгээд намайг яг хоноос төрдөг байхгүй. Намайг өксүрд төрж гараад ингээд нуруу наашаас та. Махаг. Мариул мариул гэсэн ойлгосон байхгүй. Шууд нуруунаас түлхэл гаргасан байхгүй. Тэгээд ог нь бол ингээд тийм ингээд Айвар ойрж штэ намайг те. Аа миний хөөстэй те. Ингээд аага ингээд төрж ин те. Энэ бол хайр тийм ээ. Энэ бол одоо бурхан тийм ээ бид нар олон зүйлийг хийж өгч чадахгүй. Угаасаа бурхан бидний хийж байгаа ажил үйлсээр дутаад те. Бурхан энийг хийж өгөхгүй намайг төлөвгөө норж унчих гэдэг тийм нэг бүтлэггүй менежер бол хүн биш байхгүй. Бурхан бол бүхнийг хийж чадна. Бурхан надтай надгүй хийж чадна. Гэхдээ бурхан намайг өнөөдөр тэнд оролцуулж хатгаана нь Бурхны хүслийн тулд, Бурхны сайнны тулд биш. Бурхны сайнны тулд биш, миний сайнны тулд баг. Яг л би Бурханд үйлчлэл, Бурхантай хамт алхснаар миний итгэл өсөх баг. Би хүний хувьд өөр хүн болж өсч өндөх баг. Бурхан өнөөдөр тийм ээ, Бурхан өнөөдөр надаас тийм ээ юу хүсч хүлээд өгөө, танаас юу хүсч хүлээд өгөө. Бид түр хэлсэн шүү дээ. Хайрын харилцааг л хүсч хүлээд. Тийм ээ. Бурхан ерөөсөө намайг өөртөө хайртай байх. Өөрт нь найддаг байхыг л хүсч хүлээдэг байх. Тэр л бурхан хамгийн чухал. Тэ мэ? Өнөөдөр бурхан намайг хөтлөөд энэ амьдрал дундар авч явах та хүн шиг хүн болохыг л хүсдэг байх. Амен. Бид нар яг ижилхэ штэ. Өнөөдөр би өөрийнхөө хүүхдийг тэ мэ? Ерөөсөө юу ч үзүүлэхгүй. Одоо нэг ингээд ерөөсөө тэ танайд хүрчих вэ? Муу хүүхдтэй нийлчих вэ? Тэ? Ингээд өвдөрчих вэ? Ингээд урд дур нь орж гүөх нь бол миний хайр биш ээ. Би өнөөдөр хүүхдтэй харахтаа энэ хүүхдүүд дэрлэх үү. Энэ бол сайн байхгүй. Өнөөдөр энэ хүүхэд энэ амьдрал донд орж янз бүрийн бэрхшээл үүсэв, үйлж үүсэв, бусдад дарамтлуулж үүсэв. Наттай хамт байхдаа ш. Ягаад гэвэл энэ хүүхдийн амьдрал тэртээ зэрэг олон хүнд өдрөө тохиолдох байхгүй. Тэгтээ өнөөдөр намайг ар талд нь байх тийм ээ. Миний амьдрал ямар ч хүн тохиолдлоо гэсэн эргээд ойлаад очих эцэг их байхад ямар ч амьдралын хүндийг би өнөөдөр давж харж чадхал байхгүй юу? Тэ мэ? Тим учраас өнөөдөр миний хүүхэд тийм ээ. Ерөөсөө одоо ямар ч вирус авдаггүй, ямар ч өвчин хүрдэггүй, ямар ч муу хүнтэй харьцдаггүй, дандаа сайн хүнтэй харьцдаг. Дандаа сайн сургуульд сурдаг. Ерөөсөө энэ орчлын ертөнцийн дотор нэг амар перфект хүн болоосаа гэдэг нь миний хүсэл биш байхгүй юу? Миний хүсэл юу вэ, тийм ээ? Миний хүүхэд амьдралын ямар ч нөхцөл байдал тийм ээ. Босоо алхаж чаддаг.
Маргааш нэг хүн юм долоорнгууд л уйлаа, унжаад, гашуудаад тэ өөрийгөө өрөвдөөд ингээд тэрийгээ төвчдөг хүн биш. Тэ мэ? Амьдрал ямар ч байлаа гэсэн тэр тунд зоригтойгоор, итгэлтэйгээр алхаж чаддаг. Ямар ч нөхцөл байдал тунд инээмсэглэж чаддаг. Ямар ч нөхцөл байдалд хүн хүнийг хайрлж чаддаг. Ямар ч нөхцөл байдалд хүмүүс талархаж чаддаг. Ийм л хүүхэд болгов. Энэ бол бидний чин хүсэл биш үү? Үүнийг л бид нар өөрсдийн хүүхдээс хүсэх биш үү? Тэ мэ? Бид нар бүгдээрээ өөрийн хүүхдээс яг үүнийг л хүсэв. Бурхан тэгвэл яг үнтэй ичлэг. Бурхан бид нарыг ерөөсөө хай байгаар дахуулаад те. Зүгээр л одоо ингээд миний хүсэлт дандаа те ингээд нэг Lamborghini унаад те 200 мальтад дахуулаад байгаа шиг гэдэг бол бурханы хүсэл биш байхгүй. Бурхан бид нарыг энэ амьдралын хүнд бэрх дундуур өөрийнх нь гараас хөтөлж яваад нэг хүн шиг хүн болоосай гэдэг нь бурханы хүсэл. Яг л бид нар үхээд бурханы өмнө очиход юуг авч очдог вэ? Бид нар өөрийнхөө энэ характерал барьж очдог. Өнөөдөр бид нар бурхантай тогтоосон юм харилцаагаар барьж очдог. Энэ бол бидний энэ мөнхийн улсад цуглуулж байгаа бидний эд баялаг юм л багхгүй. Бидний энэ энэ дэлхийд төр цуглуулсан бүх зүйлс, бид нар өнөөдөр энэ дэлхийд байгаа бүх зүйлс бид нартай хамт бурханы өмнө очихгүй. Бидний гэр бүл, үр хүүхэд, бидний унж байгаа унаа, амьдарч байгаа орон гэр энэ бүгдийг бурхан төр зүр бид нар зөөлүүлсэн. Бидний энэ дөрөнтөөс явахад дахиад өөр хүн нэг нь энэ бүгдийг хэрэгэлдэг байхгүй. Өнөөдөр одоо та нар Georgetown-ы University харж байгаа аюугай байшин гоо. Би дотор нь орж яваа. Маа хямар гоо байшин. Тэр юу гэсэн үү? Ганцхан хүний нэг гэр бүлийн эд хөрөнг байсан баг. Тэр үед тэр хүмүүс тэр өөрөх орон гэр гэж харж байсан. Тэр хүмүүсийг энэ орчлонгоос явахад бурхан өөр зорилгоор өөр хүмүүс өгсөн баг. Өнөөдөр бидний энэ дөрөнтөөс тэр хэрэгжилж байгаа бүх зүйлийг бид нар бурханаас төр зээлж хэрэгжилж байгаа зүйлс. Бид нар бурханы өмнө бариад очих хоёрхан зүйл байгаа. Миний бурхантай тогтоосон харилцаа. Ийм жижигхэн байна уу? Ийм том байна. Энэ бол миний баялаг байхгүй юу? Библиэд ирсэл байгаа шүү дээ. Энэ ертөнцийн төр өөртөө баялаг битгий цуглуул. Мөнхийн улсад баялаг цуглуул. Мөнхийн улсад цуглуулж байгаа баялаг юм байна. Миний бурхантай тогтоосон харилцаа баг. Би баахан юм ярьж ярьчаад бурхантай тогтоосон харилцаа маань ингээд бурханы өмнө өгсөн чинь ийм бариа зогсчихлаа яах вэ? Отгоо миний ээжүүд ийм бариа зогсчихлаа яах вэ? Тэгэхээр чи энэ баялагт л бид нар тэнцэж байгаа байхгүй юу? Би бурханы өмнө өөр юу барьж очих вэ? Би өнөөдөр би хуу хөний хувьд хэн байна? Энэ л бурханы өмнө очдог баг. Тэрээ би энэ амьдрал дээр бусдад үйлчлэх сэтгэлтэй болсон бол би мөнхийн улсад очиад яг тэр үйлчлэл хийх баг. Мөнхийн улсад бид нар бурхантай хамт байна. Бид нар бурханд үйлчлэх, бид нар бурханыг worship хийх. Тэгвэл үүнийг л бид нар энэ дэлхийд суралцж байгаа баг. Тэгээ бурхантай worship хийх. Бурханд бид нар үйлчлэх. Бурхны хүмүүст үйлчлэх. Энэ бол бидний өнөөдөр энэ дэлхийд суралцж байгаа зүйлс баг. Үүнийг л бид нар барьж очив. Тэгэхээр маргааш бид нар тийм ээ одоо бид нар ямар ямар зүйлс үзлээ хамгийн түрүү бурхан бидний одоо эргэн тойронд үргэлж ажиллаж байдгаа гэсэн. Хоёрдугаарх нь бид нар бурхантай хайрын харилцаа байгуулах нь бидний хамгийн чухал гол зүйл юм аа гэсэн. Гуравдугаарх нь бурхан бидэнд хаан харуулж ажиллаж байгааг харуулах нь бид нар тэнд нь очиж бид нар бурханд үйлчлэдэг хүмүүс байх ёстой гэсэн. Тэ? Дөрөвдүгээр нь бурхан бид нартай Библиэр дамжуулж залбирлаар дамжуулж, шүмээр дамжуулж, нөхцөл байдлаар дамжуулж бид нартай ярьж үгээ өгөө гэсэн. Тав дахь нь бурхан бид нарт ямар нэг шийдвэр өгөхөд одоо бид нарт ямар нэг зүг чиг баримжаа өгвөл одоо бид нар одоо нөгөө нэг одоо бидний итгэл яг соригдож байгаа тийм байдал бид нар очтгоо гэсэн. Эндээс бид нар ямар шийдвэр гаргах нь бидний итгэл яг үнэндээ хаана байна гэдгийг харуулдаг гэсэн. Тэ? Зургаатх нь болохоор бид нар хэрэг бурхны үгийг дагавал бид нар өөрсдөө том өөрчлөлт хийх хэрэгтэй бол. Бид нар өөрсдийн бодол санаа, өөрсдийнхээ амьдрал, магадгүй амьдарч байгаа орчноо өөрчлөлт тийм үү? Одоо хар л да. Манай уянга хоёр хэдэн он гэрлээ. Тэр хүртэл хаана амьдарч байсан тэ? Монголд амьдарч байсан. Монголд өөрсдөө үйлчлэлтэй сүмтэй хамт олонтой гэр бүлтэй байсан. Тэгсэн чинь нэг өдөр бурхан таар Америк яваа гэсэн байна. Тэгээд бид нар байсан газар орхиод ирсэн. Энд ирээд энэ сүмд үйлчлэжсэн бурхан дахиад үгүй чи өөр сүм байгуулад эмэрлэг гэдэг сүм байгуулаа. Би чинь бахан хүмүүс бэлдсэн байгаа гэсэн. Түүний дахиад ажилласан. Өөрөөр хэлбэл бид нар бурханы үгийг дагаж хэ? Бурханы үгийн дагуу амьдрна гэдэг бол зүгээр л бидний тэ нөгөө нэг одоо хобби, завтай цагаараа хийдэг тэ
ая таваара хийдэг зүйл биш ээ. Энэ бол айгүй сериозны ажил. Тэ мэ? Бид нар энд хатуу шийдвэр гаргадаг байх. Бид нар бурхан юу ч хэлсэн түүнийг дагах сэтгэлтэй байх. Энэ л бидний итгэлийг харуулах байхгүй. Тэ мэ? Оо би эсвэл нэрээ бурхан минь намайг нь Вашингтонд л ингээд байлгаал те. Ингээд нэг баахан хүмүүсийн дунд ингээд баахан таньдаг хүмүүсийн дунд байлгавал би юу ч хамаагүй юм ээ. Харин Чикаго яваг ёстой бүтэхгүй шүү. Чикагоч хүйтэн юм байла. Дээрээс нь те хүмүүс нь аймаар найрцаг биш. Таних амтынч байхгүй. Ёстой бүтэхгүй шүү. Ингэж байгаа бол энэ бол бидний итгэл биш ээ. Тэгэхээр бурхан дуулууртай байх нь бидний итгэлийг харуул. Долоодох нь. Бурхан бидний бурханы үгийг дагах. Бурханы талт шийдвэр гаргаж алхахад бурханы ажил түүгээр дамжин хэрэгждэг юм аа. Тэ мэ? Бид нар өнөөдөр бурхан 2003 онд анх энэ Вашингтон Кристиан сүм байгуулагдаж байхад те би өчтөрөөсөн 3 хүн байсан. 3 Кристиан хүн. Тэгвэл өнөөдөр 200-300 орчим Кристиан хүмүүс энд байгуулсан. Энийг бурхан мэдчихсэн баг. Тэгвэл тэр бурханы тэр хүсэл гүйцэтгэж биелэгдэхэд Хуан пастор шиг те манай пастор шиг бурханы хаашаа явгын түүнийг нь дагаж тэмдэн үйлчлдэг хүмүүсээр дамжиж энэ том сүм эн олон итгэгч нарын аврал энэ хүмүүс төр ирдэг баг. Тэгэхээр бурхны хүсэл бол яг ингэж биелэгдэх юм аа. Тэгэхээр бид нэг 7 зүйл үзлээ. Тэ мэ? Бид нар энэ 7 зүйлийг энэ бол одоо нэг юмсанда байгалийн хууль гэдэг шиг. Тэ мэ? Энэ бол хөдөлшгүй хууль юм аа. Бидний өнөөдөр бид нар бүгдээрээ амьдарч байгаа орчныхаа тухай тодорхой төсөөлөл байна. Энд ийм байна. Амар халуун болоод дараа нь яах вэ? Гороо ор. Дандаа тэгдэг шиг. Нэг газар аюултай хал бол аль нэг газар шуург болно. Яг бол халуун хүйтэн агарын даралтын зөрөөнөөс болоод хүчтэй шуург үүсдэг. Энэ бол байгалийн хууль. Тэ? Энэ яг түүнтэй ижилхэн тийм. Өнөөдөр бид нар амьдраад явж байхад өнөөдөр бидний итгэлийн амьдрал дотор үйлчлдэг хөдөлшгүй хуйлууд байна. Тэгвэл бид нар өнөөдөр энэ хуйлууд, энэ зарчмуудыг бид нар суралцлаа. Тэгээ өнөөдөр энэ эсийн бүлгийн одоо энэ experience guard гэдэг номыг үзээ судлаад явж байгаа эсийн бүлгүүд ч байгаа. Тэ мэ? Үзээ дууссан ч байгаа. Гэхдээ бид нар үнэхээр яг энэ зарчмуудыг хатуу баримтлах, бид нар өөрсдийн амьдралд хэрэгжүүлэх юм бол энэ бол хэнт хэрэгтэй вэ? Одоо тийм. Манай пастор баахан хүнийг өөрийнхөө мөн усчихж байгаа зараад нэг сайхан үлээч суух гэж байгаа учраас энийг хийгээд байгаа юм биш ээ. Энэ бол хамгийн түрүүнд биднэрт хэрэгтэй юм аа. Энэ бол бидний үйлчлэлд хэрэгтэй, бидний итгэлийн амьдралд хэрэгтэй, бидний өөрчлөлтөнд хэрэгтэй юм аа. Тийм учраас үнэхээр одоо өнөөдөр бид нар яг ингэж шахаад богинохон хугацаанд айгуу шахуу баахын юм ярьла бөмбөгдлөө тийм ээ. Гэхдээ үнэхээр одоо энэ бол бид нар зүгээр л бурхны үг, бурхны үннийг бид үр болгож цацж байгаа тийм ээ. Энэ үр болгон бидний сүнсэн, бидний зүрх сэтгэл үр болгон суух болтой. Амин. Бурхны үнийг үнэхээр ивэж өгөх болтой гэж залбирая. Тэгээд энэ цагт дуусах.